Mobicom-ийн баян үлгийн салбарын захирал Мурза Шүйл байна. За, эх орны хамгийн баруун хязгаар нутагт нийслээс 1800 орчим километрийн зайд орчдог үлгийн нутгийн ард иргэд нийт 21 аймаг дотроос Mobicom-ийн үйлчилгээг хамгийн их олноороо сонгож хэрэгэлдэг онцлогтой. Интернет буюу дата хэрэглээ нэмэгдэж байгаа үнэ үед Mobicom-о судалдаанд гаргасан 70,000 төгрөний картыг манай хэрэглэгчид маш ихээр хэрэглэж тэдний хэрэгцээнд нийцсэн тэдний талархлыг хүлээгээд байгаа юм бүтээгдэхүүн болоод байна. 70,000-ын картаар цэнгэлэх болгонд 5% нь нийгмийн сан сайхны төлөө хэрэглэгч өөрөө сонгож хандивлдгаар онцгой карт байна. Өнгөрсөн жил гэхэд манай аймаг энэхүү картаас хоригдлагдсан өнгөөр хандвар аймгийн сурагчдад зориулж нийтдээ сургуулиудад 8 ширхэг цэвэр үстэй төхөөрөмж, нэгдсэн эвлэгт нийтдээ 9 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг хандивсан байна. Та бүхнийг ч гэсэн энэхүү картаар цэнгэлээд хоригдлуулсан мөнгөө Mobicom аппликейшнийг ашиглан боломж цэсээр нь намжуулаад аймгаа сонгон хандив өргөж нийгмийн сан сайхны төлөө өөрийн хүмүүсийн бодлогыг уриалж байна. Хамтдаа бүтээцгээе.